За бүгдээрээ сайн байцгаана уу. Эзний үг бид нартай гайхамшигтайгаар ярих болтугай гэж залбирая. Эзэн бурхан минь танд бид нар үнэхээр баярлалаа. Та биднийг өнөөдөр эрүүл сарвал бие махбодоор нэгдээр бид нар уулзах чадахгүй ч гэсэн харин бид нар техникийн тусалцаатаагаар таны хангамжаар, таны нэгүслэр бид нар хамт байгаад үнэхээр баярлалаа. Та бас биднийг сүнсээрээ нэгтгэж нэгэн гэр бүл гэдгийг маань та бас өөр нэгэн шинэ хэлбэрээр та биднийг мэдүүлж байгаад баярлалаа. Эзэн минь та биднийг эндээс ч гэсэн сурах зүйлтэй, авах юмтай, бас үр дүнтэй байлгаж өгөөч гэж гоё. Тэгээ бидний хийж байгаа энэ ажил техникийн ямар нэгэн саад, бэрхшээл, гадны нөлөө бүү байх болтугай. Эзэн минь таны ажил хийгдэх болтугай, бидний зүрх сэтгэл та үгээ хэлэх болтугай. Эзэн минь та биднэртэй ярьж өгөөрэй. Хаа байгаа газар нь эзэн минь бидний зүрх сэтгэл та ариун сүнсээр ажиллаж өгөөч гэж танаас шинслээсээ гоё. Энэ цагийг таны ариун нэрт даатхан залбирч байна. Амен. За бид нар Маркийн бичсэн сайн мэдээгээр цуврал номлол явж байгаа. Тэгээ өнөөдрийн бидний үзэх хэсэг маань 7 дугаар бүлгийн 1-ээс 23 дугаар хэсэг байна. Бүгдээрээ Библийг гаргаад цаасан Библийг гаргаад шинэ гэрээний Маркийн бичсэн сайн мэдээ 1134 дугаар хуудсан дээр байна. 1-ээс 23-ыг уншъя. Иерусалимаас ирсэн фарисеучуд ба хуулийн багш нарын зарим нь Есүсийг хүрээлэн цугларав. Есүсийн шавь нарын зарим нь бохор, угаагаагүй гараар талах эдхийг тэд харсан ажээ. Учир нь фарисеучуд болон бүх юудэчуд Ахмадын ёс заншлыг сахиж гараа сайтар угаагаагүй л бол юм иддэггүй байжээ. Тэд гудамж зээлээс ирээд өөрсдийгөө угаагаагүй аваас юм иддэггүй байв. Аяг, ваар, зис сав суулгын угаалга гэх мэт сахих ёстой ондоо олон ёс тэдэнд байжээ. Фарисеучуд болон хуулийн багш нар яагаад таны шав нар Ахмадын ёс заншлаар явуулгүй харин бохор гартаа чигээрээ талах идэнэ вэ гэж түүнээс асуухад Есүс тэдэнд хоёр нүрт та нарын тухай Исая зөв иш үзүүлсэн бөгөөд үүнийг ингэж бичсэн. Энэ ард түмэн намайг уруулаараа л хүндэлдэг. Гэвч зүрх нь надаас алс хол байдаг. Тэд хүний тушаалыг сургаал мэт зааж харин надад дэмий мөрөгдгөө. Та нар Бурхны тушаалыг орхигдуулан хүний ёс заншилд баригддаг гэвэ. Тэр мөн тэдэнд та нар ёс заншлаа сахихын тулд Бурхны тушаалыг орхигдуулахдаа гарамгаа юм. Эцэг эхээ хүндэл, эцэг эхээ хараагч нь үхэх ёстой гэж Мөшө айлтсан шүү дээ. Харин та нар хүн эцэгтэй юм уу ихтэй танд хэрэг болох байсан зүйл маань корбан. Тэр нь Бурханд өргөгдсөн. Гэх юм бол гэж хэлээ та нар түүнд эцэг эхийнхээ төлөө юу ч хийхийг зөвшөөрдөггүй. Ингэж та нар уламжлан авсан ёс заншлаараа Бурхны үгийг хөсөрдүүлдэг. Үүнтэй адил олон зүйлийг та нар үйлддэг гэж хэлвэ. Есүс хурсан олныг дахин дуудаад тэдэнд бүгд намайг сонс бас ухаар. Хүний дотор орж түүнийг бузралж чадах юм хүний гадна юур байхгүй. Харин хүнээс гарч байгаа юм хүнийг бузралдаг. Сонсогч ихтэй сонсогтон гэж айлдва. Есүс ард олныг орхиж айлд орох үед шавь нар нь энэ сургаал зөвлөлийн тухай лавлан асуув. Тэр тэдэнд та нар бас ойлгоогүй юу? Гаднаас хүний дотор орох алив зүйл хүнийг бузралж чадахгүй та нар ойлгохгүй байна гэж юу? Учир нь тэр нь хүний зүрхэнд орохгүй. Харин гидсэнд ороод жамаараа гадагш арилнаа гэв. Бүх хоол хүнс цэвэр гэдгийг тэр ийм илэрхийлжээ. Тэрээр хүнээс гарах зүйлс л хүнийг бузралдаг. Учир нь дотроос хүмүүсийн зүрхнээс муу мухай бодол, садарлал, хулгай, аллаг, завхаарл, шунхаарл, балмад байдал, мөн залмих, тачаангуй байдал, атаархал, гүтгэлэг, бардамнал, мунхаглал гардаг. Энэ бүх муу мухай зүйлс нь дотроос гарч хүнийг бузралдаг гэж альтлаа. За өнөөдөр бид нар яагаад ийм хэлбэрээр цуглааны хийж байгааг бид нар бүгдээрээ мэдж байгаа. Яагаад гэвэл шинэ төрлийн коронавирусээс сэргийлэх арга хэмжээ улс орон даяар өгж байгаа учраас ийм хэлбэрт явж байгаа. Тэгээд бид нар энэ өвчнөөс сэргийлэхийн тулд маш их арга хэмжээ авж байгаа. Гараа сайтар угааж байгаа, амны маска зүүж байгаа, амьсгалын замын өвчтөе хүнтэй аль болохоор хажууд нь байхгүй хичээж байгаа. Дээрэс нь хэрвээ өөрөө ямар нэгэн өвчтөе ялангуяа ханиад томоотой байгаа бол бусдад бас өгөхгүй хичээж байгаа. Тэгээд гадуураас нус цэрэг хаяхгүй байхыг хичээж байгаа. Дээрэс нь
бид нар орчинд ойрноо ч гэсэн бид нар аль болохоор цэвэрхэн, чихтэй цэвэрлэгээ хийж одоо ариутгалыг бас ердийнхөөс арай илүүгээр хийж байгаа. За тэгээд бид нар маш олон арга хэмжээ авж байгаа. Яагаад аваад байгаа вэ гэхээр бид нар энэ корона гэдэг коронагийн шин төрлийн вируснаас бид нар өрсөн сэргийлэх хэрвээ ямар нэгэн байдлаар авсан бол бас өөрөө өвдчихгүй, цаашаа хүндэрчихгүй, бас бусдад өгөхгүй тулд ингэж байгаа. Тэгээд бид нар бүгнийг мэдж байгаа. За тэгвэл өнөөдрийн яг энэ нөхцөл байдал маань өнөөдрийн ярьж байгаа бас яг энэ Библийн ишлэлтэй бас жишээ болж болохоор байна л да. Яагаад вэ гэвэл хүний гадна байгаа зүйл хүнийг бузралдаг юм аа. Харин Есүс юу гэж хэлсэн бэ гэвэл хүний дотор байгаа зүйл л хүнийг бузралдаг юм аа гэж хэлсэн. Тэгвэл бид нар гадна талаас энэ коронавирусээс сэргийлж маш их арга хэмжээ авч байна. Гаднаасаа ямар нэг юм авчихъя гэсэн айдсаас бид нар аюул мэдээж аюул байгаа учраас авах нь зөв. Энэ бол ерөөсөө буруу юм байхгүй. Тэгвэл биднийг дотроос маань бузралдаг зүйлээс бид нар үүнээс ч илүүгээр арга хэмжээ авах ёстой юм шиг. Харин бид нар тэгж их арга хэмжээ авч чаддаггүй. Тэгж их миний дотор намайг дотроос маань гадагшлан бузралдаг, намайг дотроос маань өмхийрүүлдэг, намайг дотроос минь ялзруулдаг, намайг дотроос минь үхүүлдэг, мөнхөлд хүргэдэг зүйлд бид нэр хэрэг арга хэмжээ, хэрэг анхаарал тавьдаг үлээ. Энийг бас бид нар бодмоор. Яагаад гэвэл өнөөдрийн хэлж байгаа зүйлээр Есүс хэлсэн ба. Бид нар гаднаасаа илүүгээр харин үнэхээр гаднаасаа ч биш, бүр дотроосоо бид нар үхэлд хүргэдэг зүйлийг хийдэг шүү. Тийм учраас бид нар үн дээр анхаарах хэрэгтэй. За тэгвэл өнөөдрийн үнсэн хэсгийн зөмөрөө хідэн үйл явдлыг жоохон тайлбарлаад харъя. За энэ дээр Есүс 3 төрлийн хүмүүстэй уулзж байгаа. Эхнийх нь болохоор фарисеучуд, дараа нь болохоор хэсэг хүмүүстэй уулзж байгаа. Яг хинбэ гэдэг нь яг тодорхойгүй, зүгээр яг хэсэг хүмүүстэй Есүс уулзж байгаа. Дараа нь болохоор Есүсийн дагалдагч нар хэлсэн зүйлийнхаа тухай тайлбар асууж байгаа. Ингээ 3 төрлийн хүмүүстэй уулзж байгаа. За тэгвэл эхний төрлийн хүмүүс нь болохоор Иерусалимаас ирсэн фарисеучуд байна. Фарисеучуд болон хуулийн багш нар. За энэ үед Есүс маань болохоор Галилийн хавьяар тэр нуурын эргээр явж байгаа. Өнний өмнөх бүлгүүдээр бид нэр дөнгөж саяхан уншиж ирсэн. Есүс нэг нуурын эргээс нөгөө нуурын эрг рүү явсан. Тэгээд бас үүний өмнөхөн Есүс яасан бэлээ? Галил нуурын дээгүүр алхсан байгаа. Завин суугаад явж исэн. Тэгвэл энэ хавийн үйл явдал маань болохоор Галил хавьяар явж байгаа. Нэгсэндээ Иерусалимаас нэлийн зайтай, Иерусалимаас хоошоо нэлийн зайтай газар болж байгаа. Тэгвэл яг Иерусалимаас хідэн фарисеучуд бүр зорж Есүс дээр ирж байгаа. Тэгээд тэд нар Есүсийн хийж байгаа юмыг нь ажиглаж байгаа. Есүсийн дагалдагч нар нь бас яаж ийнү? Эднэр ямар шухан зам байдалтай байна? Эднэр бидний дагах ёстой хууль дүрмийг мөрдөж ийнү үгүй юу гэдэг дээр нэлээд анхаарал тавьж байгаа. За тэгээд тэд нар нэг зүйлийг харсан ба. Есүсийн дагалдагч нар нь гараа угаалгүйгээр хоол идээд байгааг нь харсан ба. Тэгэхээр энэ нь тэдний хамгийн түрүүнд одоо Есүсийн дагалдагч нарыг буруушаах, шүүмжлэх зүйл нь болсон ба. Тэгээд Есүсийн дагалдагч нар нь гараа угаалгүйгээр үнэндээ яг гараа угаагүй юу гэдгийг бас бид нар ойлгох хэрэгтэй. Тэд нар нэг зүйлийг хэлж байгаа. Яагаад таны шавнар 5 дугаар эшлэл дээр Ахмадын ёс заншлаар явуулгүй харин бохир гартаа чигээрээ талах хэдэн вэ гэж хэлж байна. Энэ дээр нэг онцлог зүйл нь Ахмадын ёс заншлаар буюу бидний өвөг дээдсийн гаргаж ирсэн дүрм журмаар бидний Бурхны үгэн дээр суурилсан тэр дүрм журмын дагуу бид нэлээд олон зүйлийг хийх ёстой. Тэр маань еврейчүүдийн хувьд олон жилийн туршид, олон зууны туршид бүр уламжлал болоо явчихсан зүйл байсан. Тэр уламжлал нь маш их зүйл байгаа. Ялангуяа хуулийн багш нарын баримталдаг Бурхныг чинслээсээ одоо бүр нэлээд нухацтайгаар дагъя үгийг хэрэгжүүлэе гэвэл хийх ёстой, баримтлах ёстой, хэрэгжүүлэх ёстой маш олон зуун дүрм байдаг. Тэгээд тэднийг бол өөрсдөө гаргаж ирсэн зүйл байгаа. Тэгэхдээ Бурхны үгийг хэрэгжүүлэхийн тулд ингэ хэрэгтэй, энийг хийхин тулд дараагийн энийг хийх хэрэгтэй, энийг хийхин тулд дараагийн тэрийг хийх хэрэгтэй гэсэн нэг нэгнээсээ улбаалж гарч ирсэн маш олон зуун дүрмтэй байсан. За тэдний зарим нь болохоор одоо жишээлбэл яг энэ дээр гарч байгаа тэр хоол идэхээс өмнө гараа угаах хэрэгтэй гэдэг зүйл байна. Тэгэхээр энд бидний энэ бол зүгээр нэг гараа угаах гэж ойлгодог, бидний ойлгодог зүйл арай биш үү.
Энэ нь болохоор гараа угаах бүр ариуслын тухай яриад байгаа. Бүр ёслол гэсэн үг. Зан үйл гэж хэлж болно. Энэ нь болохоор жишээлбэл гараа угаахдаа бүр зүгээр нэг гарынхаа алга хуруунуудыг бид нар ерөнхийдөө өнөөдөр угаадаг бол еврейчүүдийн хувьд болохоор жишээлбэл тохоо хүртлээ гараа угааж ээж тэр хүнийг гараа гүйцэд угаасаа гараа гүйцэд ариусгалаа гэж үздэг. За тэгээд энэ дээр бас хэрж байгаа хэрвээ зах зээлийн газар руу явах юм бол зах зээлийн газраас эргэж ирсэн хойноо угаал үлдэх ёстой. Тэр угаал нь болохоор зүгээр нэг шороогоо гөөх тухай ерөөсөө яриаггүй. Энэ болохоор яагаад тэгэхээр зах зээлийн газар явахдаа тэнд байгаа бохир амьтантай ойрхон очсон ч юм уу эсвэл бохир хүнтэй ойрцсон байж магадгүй. Тийм учраас бузартцсан байж магадгүй. Тийм учраас би ариусгах ёслолыг заавал хийнэ. Тэр ариусгах ёслол нь болохоор бүтэн биеэрээ усанд орно. Иймэрхүү одоо энэ нь бол бас яг нэг энэ дээр хэлж байгаа тэр зах зээлийн газар явах юм бол эргэж ирсэн хойноо заавал угаал үлдэх ёстой. Тэгээд бүр зөвхөн бүтэн биеэрээ угаал үлдээ зогсохгүй нөгөө аяг саваа хүртэл ариусгах ёстой. Аяг сав нь магадгүй зах зээлийн газар руу аваад явсан аяг сав нь ямар нэгэн байдлаар бохирдсон, ямар нэгэн зогсгүй юмд ойртсон ч юм уу эсвэл хүртсэн ч юм уу тийм байсан учраас за энэ сав маань авч явсан сав маань бузартсан гэж үзээд за энийг бас угаал үлдэх ёстой, бас ариуслын зан үйлийг хийх ёстой гэж үздэг. Тэгэд иймэрхүү байдлаар ерөөсөө маш олон дүрмтэй журамтай байсан. Тэгвэл яг энэ бүхнийг яагаад хийхгүй байна гэдэг асуултыг л энэ фарисеучуд асуугаад байгаа. Тэрнээс зүгээр бидний гараа нэг шороогийн хөнгөн угаах биш бүр зан үйлийг асуугаад байгаа. Тэр маань болохоор бидний өвөг дээдсээс уламжилж олон зууны туршид бид нар хийж ирсэн зүйл шүү дээ. Яагаад тэр өвөг дээдсийнхаа уламжилж ирсэн зүйлийг танаа дагалдагч нар чинь хийхгүй тэгээд шууд нэг хоол идээд байгаа юм бэ гэж хэлээд байгаа. Тэгтэн Есүс ингэж хэлж байгаа. Та нарын тухай Исая гэдэг иш үзүүлэгч үнэхээр зөв хэлсэн байна. Тэр юу гэж хэлсэн бэ гэвэл энэ ард түмэн намайг уруулаараа л хүндэлдэг. Гэхдээ зүрх нь бол надаас хол байдаг. Тэд хүний туршаалыг нэгсэндээ хүний уламжлалыг өөрсдийг нь гаргаж ирсэн зан заншлыг өөрснийхөө зохиосон дүрм журмыг болохоро сургаал Бурхны үг юм шиг, Бурхны тушаал юм шиг заадаг гэж хэлж байгаа. Тэгээд харин энэ бүхэн нь харин дими хоосон байдгиймаа гэж хэлж байгаа. Харин надад эдгээр дими мөрөгдөг гэж хэлсэн. Тэгээ энэ маань болохоор Исая номын Исая иш үзүүлэгчийн хэлсэн Исая 29:13 дээр байдаг ишлэлийг Есүс ингэж иш татаж тэдний үнэн байдлыг нь өөрсдөд нь хэлж өгч байгаа. За тэгэхээр энийг нь сонсон фарисеучуд дуртай байсан гэж бодож байна уу? Нэгсэндээ та нар Бурхныг гадаад хэлбрээрээ зан заншлаараа уламжлалаараа та нар хүндэтгээд байгаа боловч та нарын зүрх чинь харин хол байна. Та нар дими хоосон Бурхныг хүндлээд байна гэж өөрсдийг нь хэлэхэд мэдээж фарисеучуд дуртай байгаагүй баг. Яг өөрсдийг нь тэгээ бүр та нар бол хоёр нүртэй гэж хэлсэн ба. Хоёр нүртэй та нарын тухай Исая зөв иш үзүүлжээ гэж хэлсэн ба. Тэгээ бүр Есүс шууд үннийг нь өөрсдийнх нь байдлыг нь нүүрэн дээр нь шууд хэлж байгаа. Та нар бол хоёр нүртэй та нарын тухай Бурхны үгэн дээр ингэж хэлсэн байдаг. Энэ бол яг үнэн байна гэж Исаягийн иш үзүүлгийг иш татчихаа. Тэгээд цаашлаад Есүс бүр хэлж байгаа. За та нар өөрсдийнхөө ёс заншлыг хадгалахын тулд, ёс заншлыг хэрэгжүүлэхийн тулд Бурхны үгийг орхигдуулж, Бурхны үгийг хүчингүй болгодог гэж хэлсэн. Энэ дээр нэг л жишээ татчих байгаа. Энэ бол мэдээж олон байдлаар өөрсдийнхөө зан заншлыг, уламжлалыг тэд нар хэрэгжүүлэхийн тулд Бурхны үгийг хүчингүй болгодог гэдгийнх нь нэг жишээ. Жишээ нь гэвэл эцэг эхээ хүндэл, эцэг эхээ хараагч нь үхэх ёстой гэж Бурхан Мөшө буюу Бурхны үг хэлсэн байдаг. Гэтэл та нар яадаг вэ гэвэл эцэг эхтэй туслах ёстой үүрэгтэй хүн байтал тэр хүн эцэг эхтэй туслах ёстой байсан тэр зүйлээ энэ бол Бурханд өргөгдсөн зүйлээ гэд хэлчихэл юм бол эцэг эхтэй гүйцэтгэх ёстой үүрэг даалгавраасаа үүрэг хариуцлагаасаа мултарч болно, тэрийг хийх хэрэггүй гэж та нар хэлдэг гэдгийг хэлж өгч байгаа. Тэгэхээр энэ нь юу байсан бэ гэхээр жишээлбэл эцэг их нь өндөр настай болоод санхүүгийн тусламж хэрэгтэй болоод юм уу эсвэл хин нэгэн хүн ямар нэгэн тусламж хүүхдүүдээс нь эцэг ихтэй тусламж үзүүлэх ёстой байтал би танд өгөхтэй байсан юм а би Бурханд өргөцсөн гэд хэлэх юм бол тэр хүүхэд эцэгийнхээ өмнө тэр үүрэг хариуцлага гүйцээх хэрэггүй болдог гэж заадаг байсан. Тэгээ энэ нь үнэхээр одоо
бидний хувьд ямар аймаар юм бэ гэж бодогдохоор л байгаа л да. Гэтэл яг та нар ийм байдлаар Бурхны үгийн нүгэн дээр юу ч хэлсэн байг бол эцэгийнхээ хүндлэх ёстой, нэгсэндээ эцэг хайрлах хэрэгтэй, асрах хэрэгтэй, анхаарах хэрэгтэй. Та нарын үүрэг хариуцлага тэнд байгаа шүү гэдэг зүйлийг та нар орхигдуулдаг гэдгийг нь Есүс хэлж өгч байна. Тэгэд Есүс цааш нь ийхүү үүнтэй адил олон зүйлийг та нар үйлдэтгэе гэж хэлсэн байгаа Есүс. Тэгээ иймэрхүү байдлаар өөрсдийнхөө уламжлалыг хадгалахын тулд, уламжлаа авч явахын тулд та нар Бурхны үгийг орхигдуулаад, Бурхны үгийг үгүйсгээд, Бурхны үгийг хүчингүй болгочоод харин өөрсдийнхөө зохиосон дүрм журмыг, өөрсдийнхөө зохиосон ёс заншлыг та нар хадгалаад яваад байна гэдгийг нь Есүс хэлж байна. Тэгэд Есүс одоо энэ хүрээд яг 13 дугаар ишлэл хүрээд Есүсийн фарисеучудтай, хуулийн багш нартай уулзсан уулзалт маань дуусчаа. Магадгүй тэгээд нөгөө ууралсан, өөрсдийг нь хоёр нүрт гэж хэлсэн, өөрсдийг нь Бурхныг та нар дими хоосон, зүгээр амаараа мөргөж гин, та нар чинслэлээрээ та нар Бурхныг хүндлэхгүй байна гэж хэлүүлсэн фарисеучуд магадгүй явсан баг. Тэрнийхэн дараа Есүс хурсан олныг тэнд сугларсан бусад хүмүүст нь юу гэж хэлсэн бэ гэхээр, за та нар бүгдээрээ намайг сонс. Тэгээд дээрээс нь бас ухаар гэж хэлсэн ба. Сонсныхаа дараа бүр зүрхэндээ хийж ав. Та нар зүрх сэтгэлдээ энийг бүр ойлгож ав. Та энийг бүр цус махандаа шингэтэл ойлгож аваа гэж хэлсэн. Тэр нь юу вэ гэхээр, хүний дотор орж түүнийг бузарлаж чадах юм хүний гадна ерөөсөө байхгүй гэж. Хүний дотор ороод түүнийг бузарлаж чадах юм хүний гадна ер байхгүй. Харин хүнээс гарч байгаа юм хүнийг бузралдаг гэж. За энэ дээр ярьж байгаа гол сэдэв маань болохоор бузрын тухай. Яавал бузар болчих уу? Яавал бас бузраас салах уу гэдэг. Яагаад вэ гэхээр нөгөө түрүүн фарисеучуд минь болохоор яг юуны тухай ярьсан. Гадуур яваад юм уу? Эсвэл ямар нэгэн байдлаар бузартцсан учраас би энэ бузраасаа яаж салах уу гэдэг тухай яриад байгаа. Тэгвэл би бас яаж бузартчихгүй тулд яах ёстой вэ гэдэг уламжлалыг өөртөө гаргаж ирсэн. Тэгвэл тэр гадна талдаа сахиад байгаа, гадна талдаа би бузартчих шүү, би бусдаас вирус авчих шүү, би бусдаас ийм халдвар аваад би бузартчих шүү гэж айж исэн тэр хүмүүсийг Есүс юу гэсэн бэ гэвэл, үнэндээ та нар яг тэр сүнслэг бузарталтыг бол гаднаас авдаг юм аа. Та нарын тэр зүрх сэтгэлийн бузарлалт чинь бол хаанаас гардаг вэ гэхээр бидний дотор байдیں۔ Та нарын дотор байдیں шүү гэж Есүс хэлж байгаа. Тийм учраас энэ дээр Есүс сонсогч ихтэй сонсогдсон гэж бас хэлсэн байна. За ингээд хэсэг хүмүүст Есүс хэлж байгаа. Үүнийхээ дараагаар Есүс айлд орсон байна. Тэгээ айлд орсон чинь нөгөө шавнар нь өөрийнх нь ойр дотны шавнар нь таны саяны ярьсан юм чи бид нар сайн ойлгосонгүй. Та дахиад нэг хэлээд өгөөч гэж. Тэгэхээр энэ дээр Есүс гайхаж. Та нарт би яриалаадаг, тайлбарлаалаадаг. Та нар чи яагаад ойлгодог юм бэ л гэж. Та нар бас л ойлгоогүй юу гэж хэлж байгаа Есүс. Тэгээд тэр тэдэнд хүний дотор орох алив зүйл нь хүнийг бузарлаж чадахгүй гэдгийг та нар ойлгохгүй байна уу гэж. Би яриад энэ ойлгомжтой хэлээд энэ яасаа ойлгодог юм бэ гэж. Тэгээд үнэхээр заримдаа бид нар бас л яг юм байдаг. Нэг юм дахин сонсдог, сонсоод байгаа мөртлөө ойлгодоггүй. Сонсоод байгаа мөртлөө бид нар ухаардаггүй, сонсоод байгаа мөртлөө бид нар хэрэгжүүлдэггүй. Сонсоод байгаа мөртлөө бид нар амьдрал дээрээ яг түүнийг үйлдэл болгодоггүй. Зүгээр сонсоод өнгөрөөдөг. Яг тэрнтэй адилхан Есүс магадгүй бид нар ч гэсэн хүний гаднаах зүйл хүнийг бузралдаг юм аа. Харин дотор нь байгаа зүйл хүнийг бузралдаг юм шүү гэдгийг Есүс үүнд маш тодорхой хэлж байгаа. Тэгээд бүр 19-т. Учир нь тэр нь хүний дотор зүрхэнд гаднаас орсон юм нь хүний зүрх сэтгэл рүү ордог юм аа. Харин гидс рүү ороод тэгээд жам ясаараа гадагшилчт юм аа. Үүнийхээ хажуугаар Есүс бас нэг чухал зүйлийг хэлсэн ба. Бүх хоол хүнс бол цэвэр шүү гэдгийг яг үүнд бас үүний далимд бас Есүс хэлсэн гэж хэлж байгаа. Хүнээс гарах зүйл л хүнийг бузралдаг. Хүний учин дотроос нь хүмүүсийн зүрхнээс нь муу муухай бодол, сандарлал, хулгай, аллаг, завхаарал, шунхаарал, балманд явдал, залмих, тачаангуй байдал, атаархал, гүтгэлэг, бардамнал, мунхаглал зэрэг энэ бүгд нь хүний гаднаас биш харин бидний дотроос гардаг юм шүү гэж хэлж. Тийм учраас хүн энэ бүх зүйл нь дотроос биш харин дотроос нь гараад нөгөө хүний чинь нөгөө нэг айгаад байгаа би гаднаас болоод бузралчихгүй, гаднаас болоод би бузарт болчихгүй гэж айгаад байгаа зүйл чинь харин чиний дотроос чинь чамайг бузралдаг юм шүү гэдгийг Есүс дагалдарч нартай хэлж байгаа.
За тэгвэл ингээд Есүс хуулийн багш нартай нэг ярьлаа, фарисеучудтай. Тэгээд дараа нь үе олон цугларсан хүмүүст хэллээ. Үүнийхээ дахиад яг адилхан зүйлийг дагалдагч нартай хэлж байгаа. Тэгээд бид нар яг л нэг л зүйл үндсэндээ нэг мөн чанартай зүйл давтагдаад байгаа. За тэгвэл эндээс бид нар юу сурах ёстой юм бэ? Бурхан эндээс биднэрт юу хэлээд байгаа юм болоо гэдэг их чухал асуулт байна. Нэгдүгээрт нь хүн гаднах байдлаараа биш харин зүрх сэтгэлээрээ Бурханыг хүндлэх ёстой гэдгийг ойлгох ёстой. Нэгдүгээрт нь хүн гаднах байдлаараа биш зүрх сэтгэлээрээ хүн Бурханыг хүндлэх ёстой. Бурханд бид нар мөрөгж байгаа бол, Бурханыг бид нар хүндэлж байгаа бол, Бурханыг бид нар дээдэлж байгаа бол, Бурханыг хайрлаж байгаа бол бид нар зөвхөн гаднах байдлаараа биш харин зүрх сэтгэлээрээ л үнийг хийх ёстой гэдгийг хэлж байгаа. Энэ хүмүүс маань яаж исэн бэ? Мэдээж Бурханыг хүндлэе, дээдлэе гэсэн хүсэл бол байсан баг. Гэхдээ тэр нь явандаа явсаар байгаад юу болж хувирсан бэ гэхээр зөвхөн гаднах байдлын л дүр, гаднах байдлын л нэг үйлдэл, гаднах байдлаараа л хийдэг зүйл болж хувирсан баг. Магадгүй энэ нь бүр заншил болцсон. Зүгээр л хийдэг л юм. Тэр нь хийж байгаа үйлдэл нь зүрхтэйгээ холбогдоогүй. Хийж байгаа хөдөлгөөн нь, хийж байгаа тэр зан заншил нь зүрх сэтгэлийнх нь байдалтай холбогдохоо болсон ба. Тийм учраас зан заншлыг л хийж ивэл за би хийх ёстой юм хийчлээ. Би хийх юм ал бузардахгүй юмнуудыг л хийхгүй л байж ивэл тэгэл би Бурханы өмнө зүрх сэтгэл маань цэвэр байна гэдэг эндүрэлт хүрсэн ба. Бид нар Бурханыг алгаа ташаад, гараа өргөөд, ам хилээ нээгээд, дуугаа өргөөд бид нар Бурханыг магтдаг. Энэ хэрэгтэй юу? Хэрэгтэй. Гэхдээ нэг зүйлийг бид нар байнга анхаарч явах хэрэгтэй. Би хэдий гараа өргөөд, алгаа ташаад, дуу хоолойгоо өргөөд Бурханыг магтчихсэн ч гэсэн магадгүй миний зүрх сэтгэл яг тэр үед миний үйлдэлээс салтсан байх вэ? Миний зүрх сэтгэл үйлдэл хоёр тусдаа явж явах вэ? Харин миний зүрх сэтгэл, миний үйлдэл хоёр нэг байх ёстой шүү. Миний хийж байгаа үйлдэл маань миний зүрх сэтгэлийн байдлыг гадагш нь илэрхийлэх зүйл болох ёстой болохоос биш энэ хоёр тусдаа явж явах вэ? Зүгээр би дууны үг хараад зогсоод дуулж байгаа маань миний зүрх сэтгэл хоёр салтсан байх вэ гэдэг дээр бид нар байнга анхаарах ёстой гэсэн үг. Тийм учраас энэ дээр Есүс хэлж байгаа. Та нар бол хоёр нүртэй гэж хэлж байгаа. Хоёр дүртэй. Гаднаа нэг, дотроо нэг өөр. Гаднах байдлыг харах юм бол Бурханы хүндлээд байгаа, магтаад байгаа, дээдлээд байгаа байж харагдаж магадгүй. Гэтэл та нарын зүрх чинь дотроо болохоор өөр байна гэж хэлж байгаа. Тийм учраас Есүс энэ хүмүүсийг та нар бол хоёр нүртэй гэж хэлж байгаа. Хоёр дүртэй. Гаднаа нэг, дотроо нэг өөр. Тэг Монгол бас нэг юм уу гэдэг те. Гаднаа гяланцаг, дотроо паланцаг гэж үгдэг. Бид нар тийм болчихгүй. Бид нар гаднаа харахад гяланцаг Бурхныг магчаа гоё сайхан хувцастай, цэвэрхэн хувцастай, гаднаа вирусгүй, тэ маска зүүцсэн, хүнд юм авахгүй, хүнээс юм авахгүй, их гоё. Гэтэл дотроо харин паланцаг явж явах вэ. Дотроо бид нар ялзарцсан, дотроо бид нар хизүүдсэн, дотроо бид нар өмхийрцсэн явж явах вэ гэдгийг Есүс хэлж байгаа. Тийм учраас та нар битгий хоёр дүр гаргая гэж. Тэгвэл тэр хоёр дүр гаргаж байгаа бол бидний хувьд шийдэл нь юу вэ? Тэр байдлаараа битгий яв, харин та нар зүрх сэтгэл рүүгээ анхаар гэж хэлж байна. Тийм учраас энэ фарисеучуудын хувьд анхаарлын төв нь юу болж хувирсан бэ гэхээр зүрх сэтгэл нь биш, харин гаднах байдал нь анхаарлын төв болсон. Би яаж хувцалж байна вэ? Би яаж бусдын өмнө харагдаж байна вэ? Бусад хүмүүс намайг юу гэж бодож байгаа бол, бусад хүмүүс намайг юу гэж харж байгаа бол, би бусдын өмнө яаж харагдж байгаа бол гэдэг байдалтай анхаарал маань явчих вэ. Харин үүнээс илүүгээр бид нэр зүрх сэтгэл рүүгээ миний дотор зүрх сэтгэл маань, миний дотоод байдал маань, миний дотор хүн маань хэн бэ? Тэ ямар байна? Бурхны өмнө ямар байна? Бурхны өмнө цэвэр ариун, Бурхны өмнө зөв байж чадж гэнэ үү гэдэг дээр л бидний анхаарал явах ёстой гэдгийг Есүс энд хэлж байгаа. Зөвмөр Иохны бичсэн сайн мэдээний 4-р бүлгээ гаргая. Иохны 4-ийн 23. За энд
Есүс нэгэн Самар Шомрон аймгийн нэг эмэгтэйтэй уулзж байгаа. Тэр эмэгтэйтэй уулзж байхдаа нэг чухал зүйлийг хэлдэг. Тэрний юу вэ гэхээр 23 дугаар эшлэл дээр харин үнэн мөргөгчт нь сүнсээр үннээр эцэгт минь мөргөх цаг ирж байгаа бөгөөд одоо ирчгээд байна. Эцэг өөрт нь ийхүү мөргөгчлийг ирж байна. Бурхан бол сүнс, түүн мөргөгчт нь сүнсээр бас үннээр мөргөх ёстой гэж хэлж байна. За Самар аймгийнхан болохоор өөр уулан дээр Хоризим гэдэг уулан дээрээс бид нар Бурхныг хүндэлдэг гэж хэлдэг. Харин та нар болохоор еврейчүүд юудэчүүд та нар бол харин Иерусалимийн бүр Сион уулнаас тэ Бурхан уулан дээр бид нар Бурхныг хүндэлдэг гэж хэлдэг. Тэгтэн Есүс юу гэж хэлж байгааг вэ? Бурхныг хаанаас яаж хүндлэх нь тийм чухал зүйл биш ээ. Харин бид нар юун чухал вэ гэхлээрэ Бурханд үнэн мөргөгчт нь, жинхнээсээ мөргөгчт нь, бүр чин сэтгэлээсээ мөргөгчт нь яах ёстой вэ гэвэл сүнсээрээ бас үннээр мөргөх ёстой. Тийм мөрөгдөг хүмүүсийг тэгж Бурхныг өөрийг нь хайрладаг, хүндэлдэг, дээдэлдэг хүмүүсийг Бурхан ирж хайж байдаг. Тийм хүмүүсийг Бурхан ирэлхийлдэг юм а. Тийм учраас та нар Шомрон аймгийн эмэгтэй чи ч гэсэн бид нар ч гэсэн бүгдээрээ Бурхныг үннээр сүнсээр хүндлэх ёстой гэдгийг хэлж байгаа. Тэгвэл яг энэ дээр хэлж байгаа зүйл Есүсийн яг энэ фарисеучудад хэлсэн зүйл хоёр яг адилхан байна. Хүн бид нар гаднах байдлаараа Бурхныг биш харин зүрх сэтгэлээрээ бид нар Бурхныг хүндлэх ёстой гэдгийг ойлгох ёстой. Гаднах байдлаараа биш харин зүрх сэтгэлээрээ Бурхныг хүндлэх хэрэгтэй. Тэгэд бид нар өөрсдийнхөө анхаарлыг гаднах байдал руугаа явуулчих вэ. Харин бидний анхаарлын төв маань үргэлж бидний өөрсдийнхөө зүрх сэтгэл рүү харж явах ёстой. За би хоёр нүур гаргаад явж явах вэ. За би хоёр дүр эсгээд явж явах вэ. Миний гаднах байдал нь гяланцэг мөртлөө доторх байдал маань паланцэг байх вэ гэдэг дээр үргэлж анхаарах ёстой гэсэн. Энэ анхаарлыг сулруулах цаг ирэх үү гэвэл энэ амьдралын хугацаанд бол ирэхгүй. Би Бурхантай маш ойрхон болцсон. Би хизээч одоо би дотор маань паланцэг болохгүй. Миний зүрх сэтгэл одоо ингээл үүнээс хойш байнгын ингээл цэвэр ариун сайхнаараа байна гэж хэлж чадах цаг энэ дэлхий дээр амьдарч байгаа үе бол биднэрт байхгүй. Цаг үргэлж бид нар хичнээн нас маань явсан ч бай. Би хичнээн жил би Бурхныг мэдээд Бурхны дагуу амьдраад явсан ч бай. Зүрх сэтгэлээ үргэлж мөнхийн ямагт цаг үргэлж бид нар за миний зүрх сэтгэл ямар байгаа вэ? За гаднах байдал яах вэ? Харин миний зүрх сэтгэл Бурхны чин сэтгэлээсээ үннээр сүнсээр би хүндэлж гэнэ үү, дээдэлж гэнэ үү гэдэгтээ байн анхаарах ёстой гэсэн үг. За тэгвэл бидний эндээс сурах нэг зүйл нь эхний зүйл нь хүн гаднах байдлаараа биш зүрх сэтгэлээрээ Бурхныг хүндлэх ёстой гэдгийг харж. Хоёрдугаарт нь хүний уламжлал дүрм журмыг Бурхны үгээс дээгүүр тавьж болохгүй гэсэн үг. Хүний зохиосон уламжлал дүрм журмыг Бурхны үгээс дээгүүр тавьж болохгүй. Хүмүүс бид нар дүрм журм зохиодог, тэр зохиосон зүйл маань биднэрт уламжлал болчдөг. Тэгээд уламжлаа дагаад явхад биднэрт амархан байдаг. Уламжлалгүй хүн гэж байна уу? Ямар нэгэн би ерөөсөө уламжлалгүй, би ерөөсөө тийм уламжлалт ёсны дурггүй. Би юм болгоныг ингээд өөрөөр хийдэг, юм болгоныг би шинээр хийдэг гэж хэлэх хүн байна уу? За байхгүй дээ. Бидний чуулган дотор хийж байгаа зүйл маань ч гэсэн уламжлал болчдөг. Тэрэнд бас нэг айхтар буруу гэсэн юм байхгүй. Яг л бид нар тодорхой нэг арга хэлбэрийг олоод за энэ нь болчих юм байна гэд тэрийг хийгээд явсаар хагаад сүүлдээ тэр маань бидний уламжлал дассан хийдэг байнга л хийдэг зүйл нь болчдөг. Тэгэхдээ энэ нь буруу гэсэн үг биш л дээ. Ямар ч байсан бид нар ямар нэгэн уламжлал заншил арга барилыг барьж байгаа бол бид нар үргэлж за би энэ уламжлалыг Бурхны үгийн хүчнээс, Бурхны үгийн эрх мэдлээс дээгүүр тавих вэ гэдэг дээр л бас байнга анхаарах ёстой гэсэн үг. Тэгвэл бид нар өөрсдийнхөө уламжлал, арга барил, заншлаа үргэлж нэг асуултаар шалгах ёстой гэсэн үг. Тэр нь юу вэ гэхээр Бурхны үг миний энэ хийж байгаа зүйл дээр юу гэж хэлж байна гэж.
За миний арга барилыг, миний уламжлалыг, миний зан заншлыг, манай улс орны зан заншлыг, бидний ярьдаг байдлыг маань, бидний хэл яриаг, бидний хийж тогтсон зүйлсийг маань Бурхны үг юу гэж хэлж гэнэ гэдгийг байнга цэгнэж шалгах хэрэгтэй гэсэн. Хэрвээ Бурхны үгэн дээр үгтэй тэр маань зөрчилдөд ирэх юм бол би тогтсон зан заншлаа барих уу? Бурхны үгийн хэлж байгааг барих уу? Энэ үед бол би Бурхны үгийн хэлж байгааг барих хэрэгтэй. Магадгүй бидний зан заншил маань явсаар агаад дэндүү хатуу, өөрчлөгдөхэд хэцүү уламжлал болчдөг. Ялангуяа чуулганы түүхэнд ийм зүйл олон байдаг. Бид нар зөвхөн ийм л төрлийн дуу дуулна. Бид нар зөвхөн хуучны олон зуун жил бидний итгэлийн ахан дүүс маань бидний өмнө дуулж ирсэн тэр л дуунуудыг, хуучны дуунуудыг л дуулна. Тэр шинэ үеийн дуунууд бол сүнслэг биш. Тэр шинэ үеийн дуунууд бол Бурхны шинжлээсээ магтсан дуунууд биш гэдэг ч юм. Энэ бол зөвхөн нэг жишээ. За бид нар чуулганы байр байшинг ийм л хэлбэрээр байх ёстой. Магадгүй загалмай хэлбэртэй. Тэгээд ийм урт модон сандалтай байх ёстой. Энэ л ерөөсөө л чуулганы байшин, байр савны л хэлбэр. Энэ бол олон зуун жилийн туршид явж ирсэн уламжлал. Үүнийг бид нэр өөрчлөхгүй, солихгүй гэдэг ч юм. Магадгүй иймэрхүү бидний тогтсон чуулган дотроо хүртэл тогтсон зүйл маань асуудал болж болно. Фарисеучудад яг адилхан байсан. Өөрсдийнхээ олон зууны туршид баримталж ирсэн дүрм журам нь уламжлал нь өөрсдөд нь эргээгээд Бурхны хүндлэхэд тээг болсон, саад болсон, хавх нь болчихсон. Тэр нь тэднээс Бурхны үгээс илүү хүчтэй болсон учраас энэ дээр Есүс хэлж байгаа. За та нарын тэр уламжлал чинь Бурхны үгээс илүү хүчтэй болохыг гэдэгт анхаараарай гэж. Тийм учраас бид нар эндээс сурах хоёр дахь зүйл маань болохоор хүний уламжлал дүрм журмыг Бурхны үгээс дээгүүр тавьж болохгүй гэдгийг бодох хэрэгтэй. Бид нар альва хийж байгаа үйлдэл болгон дээр чуулганаа авч явж байгаа арга барил маань хүртэл за бүр бидний хийдэг тогтсон уламжлалт зүйлсүүд маань за бид нар янз бүрийн үйлдэл бид нар хийдэг. За жишээлбэл хурмын ёслол байна. Хурмын ёслол маань хүртэл одоо магадгүй орчин үеийн цагт Монголд нэг хурмын нэг ялангуяа итгэж хүмүүсийн дунд нэг хурмын хэлбэр тогтцоод байна л да. Итгэж хурм гэж ийм л байдаг штэ гэд. Заавал тийм байх хэрэгтэй юу? Үгүй. Бурхны үг л тэнд дээдлэгдээд, Бурхны үг л тэнд харагдчихвэл заавал итгэж хүмүүсийн хурим гээд ийм байх хэвээр гэрчнэр урдуур нь гарч ирлээ, явлаа, зогслоо, эмэгтэйчүүд зогслоо, дараа нь ирчүүд нь гарч ирлээ, зогслоо, үг хэллээ, явлаа. Нэг ийм бүр нэг ийм тогтсон хэлбэрт орчоод байна. Энэ маань бид нар асуух хэвээр. Бурхны үг энд хэр байр суурьтай байна. Бурхны үгийг бид нар энэ дээр хэр хэрэгжүүлж байна. Бурхны үгийг хэр энэ дээр дээдэлж байна. Энэ заншил маань, энэ арга барил маань. Яг үнтэй адилхан бид нар хийж байгаа юм болгоно Бурхны үгийг хэр дээдэлж байна, Бурхны үгийг хэр чухал тавьж байна гэдэг дээр байн асуулт авах хэрэгтэй. За тэгвэл бидний эхний хоёр сурсан зүйл маань юу вэ гэвэл хүн гаднах байдлаараа биш зүрх сэтгэлээрээ Бурхныг хүндлэх ёстой. Хоёрдугаарт нь хүний уламжлал дүрм журмыг Бурхны үгээс дээгүүр тавьж болохгүй. За тэгвэл гуравт нь бидний эндээс сурах нэг зүйл нь хүний гаднаас биш дотроос гарч байгаа зүйл хүнийг бузралдаг гэдгийг ойлгох хэрэгтэй. Хүний гаднаас нь дотгошоо орж байгаа зүйл биш. Харин хүний дотроос гарч байгаа зүйл хүнийг бузралдаг юм шүү. Тэгвэл хүний гаднаас орж байгаа зүйл гэж юу яриад байна гэхээр энэ тохиолдолд бол одоо шууд хоолыг ярьж байгаа. Идж байгаа зүйл бас материалын зүйлийг бас хамруулад ерөнхийд нь ярьж болно гэсэн үг. Жишээлбэл материалын зүйлдер би тодорхой нэгэн төрлийн хувцас өмснөөрөө би илүү ариун болоод өөр нэг төрлийн хувцас өмснөөрөө би жоохон бузар болчихно гэж ойлгох уу? Үндсэндээ бол үгүй. Биний идж байгаа хоол намайг бузралах уу? Нэгсэндээ миний энэ бузралах гэдэг тухай ярьж байгаа нь бол зүгээр хүний эрүүл мэнд талаас яриаггүй, хүний эрүүл ахуй талаас ерөөсөө яриаггүй. Харин энэ бол дандаа сүнслэг бузралын тухай яриад байгаа. Сүнслэг утгынхаа хувьд буюу Бурхны өмнө би цэвэр ариун байна уу? Бурхны өмнө би бузартай байна уу? Бурхны өмнө би ариун цэвэр мэс чанартай байж чадна уу гэдэг тухай яриад байгаа. Тэрнээс биш би өвчлөх тухайд бол яриаггүй. Мэдээж би буруу хоол идэх юм бол, мэдээж би хортой хоол идэх юм бол өвдөн, гидс маань хордно, бие маань хордно. Гэхдээ энэ ярьж байгаа бузралын тухай ярил бол
ерөөсөө бие махбодороо хордох тухай яриаггүй, харин бурхантай харилцаанд маань сэв суух тухай ярьж байгаа. Бурхантай харилцаанд маань ямар нэгэн бузар зүйл байх тухай. Тэр бузар зүйл байснараа бурхантай, тэр ариун бурхантай харилцаж чадахгүй болно гэдэг тухай яриад байгаа. Тийм учраас Есүс энэ зүйлийг хэлснээрээ та нарын гаднаас иддэг зүйл чинь та нарыг бузралдгүй маа гэж хэлснээрээ Есүс энэ нэг чухал зүйлийг хэлсэн. Тэр нь юу гэхээр хоол хүнс бол цэвэр ариун юм шүү гэдгийг Есүс хэлсэн. Харин тэгвэл хуучин гэрээн дээр тодорхой төрлийн амьтныг, тодорхой төрлийн хоолыг Израильчууд та нар идэж болохгүй гэдээ Бурхны үгэндээ заасан байдаг. Нэг ёсондоо Есүс энэ үгийг хэлснээрээ за тэр үе чинь дууссан. Тэр бол үнэндээ та нарыг бузралдаг зүйл чинь биш, харин та нарын дотоод сэтгэлийн илэрхийлэл чинь гадаад үйлдэлээр та нарын амьдралыг чинь харуулдаг зүр сэтгэл чинь та нарын ёс зүйгээр та нарын юуг сонгох уу сонгохгүй вэ гэдэг зүйлээр гадагшаага илэрж явах ёстой зүйлийг бэлэг тэмдгийн чанартай байсан гэдгийг хэлж байгаа. Тэр бэлэг тэмдгийн чанартай байсан зүйлс чинь одоо өнгөрлөө. Харин та нар жинхэнэ зүйл рүүгээ, гол зүйл рүүгээ, чухал зүйл рүүгээ та нар анхаар гэдгийг Есүс хэлж байгаа. Тэр нь юу вэ гэхээр та нар өөрсдийнхөө зүр сэтгэл рүү, дотоод хүн рүүгээ, өөрсдийнхөө дотоод чанар руугаа анхаар гэж Есүс хэлж байгаа. Тэгснээр энд Есүс бас хоол хүнс бол Бурхны өмнө бүгд бол цэвэр юм аа. Хүн хоолноос бол сүнслэг утгаараа бузарддаггүй маа гэж хэлснээрээ Есүс өөрийнхөө бас хинбэ гэдгийг хэлж байгаа. Нэгэсэндээ Бурхны үгийг тайлбарлаж байгаа. Бас хуучин гэрээний хууль бол одоо өөрчлөгдсөн гэдгийг хэлснээрээ Есүс хэн гэж өөрийгөө харуулж байна. Бурхан гэж хэлж байна. Бурхны үгийг Бурхан өөрөө л өөрчилнө гэсэн үг. Тэгвэл Есүс ингэж хэлснээрээ бас би бол Бурханаас ирсэн нэгэн. Би бол Бурхны хүү. Би бол Бурхан шүү гэдгээ үгээрээ бас давхар хэлээд байгаа гэсэн. Тэрийг нь харин хүмүүс харж чадсан уугүй юу гэдэг бол асуулт. Харин эндээс бид нар харах ёстой. Бурхны үгийг өөрчилж байгаа. Бурхны үгийн за тэр бэлэг тэмдгийн чанартай байсан зүйлс маань одоо та нар жинхэнэ зүйл рүү анхаарах ёстой шүү гэж хэлснээр Есүс бол энд Бурхан шүү гэдгийг бид эндээс харах ёстой гэсэн. Сургаалт үгсийн 4-ийн 23-ыг цөмөр харъя. Сургаалт үгсийн 4-ийн 23. За энд ингэсэн байна. За би нэг жоохон тайлбартаар уншия. Зүрх сэтгэлээ юунаас урд хамгаал амийн булгууд тэндээс ундардаг юм а гэж хэлж байна. Зүрх сэтгэлээ юунаас илүүгээр хамгаал юунаас ч уртж зүрх сэтгэлээ чи хамгаал яагаад гэвэл тэндээс чинь амийн булаг ундарч байдаг юм а гэж. Нэгсэндээ яг энэ дээр хэлж байгаа Есүсийн үгийн утгас нь адилхан байна. Бид нэр зүрх сэтгэлээ хамгаалах хэрэгтэй гэсэн. Зүрх сэтгэлмээс маань юу гарах вэ гэдгийг бид нэр анзаарах хэрэгтэй гэсэн. Зүрх сэтгэлээс маань муу ч юм гардаг, сайн ч юм гардаг. Тийм учраас та нар зүрх сэтгэлээсээ зөв юм гаргахын тулд тэр амийн булгийг урсгахын тулд тэр сайн сайхныг Бурхны өмнө зөвхт байх ёстой зүйлийг урсгахын тулд зүрх сэтгэлээ анхаараарай, анзаараарай, хараарай гэж. Зүрх сэтгэлээ бид нэр анзаарах ёстой гэсэн. За тэгвэл эндээс бид нэр Есүсийн хэлж байгаа тэр зүйл хүний зүрх сэтгэлийг бузралдаг зүйл нь гаднаасаа дотгошоо ордгүй маа. Харин дотор ч нь айл хэдийн байж идэг юм шүү гэдгийг бид нэр ойлгох хэрэгтэй. За тэгвэл коронавирусын халдвар авчихсан хүн байлаа гэж бодъё. Тэр хүн тэр вирусээс хэр хол зугтаж чадах вэ? Халдвар аль хэдийн авчихсан хүн хаана очивол халдвараас холдох вэ? Хаан ч очиод тэр хүн тэр өвчнөөсөө халдвараасаа салахгүй. Яагаад вэ гэвэл тэр халдвар нь аль хэдийн дотор нь орчихсон байна. Тэр вирус нь аль хэдийн тэр хүний дотор явж байгаа. Тэр хүн хөнгүү газар очлоо ч гэсэн, бүр саран дээр очлоо ч гэсэн халдвар хിവэрэл ба. Яг үнтэй адилхан бид нар гадна байгаа намайг бузралчих вэ, намайг бохирдуулчих вэ, намайг
Бурхны өмнө буруу болгочихгүй гэж бодож байгаа зүйлсээс хичнээн зүхтаад хол явахгүй. Яагаад гэвэл намайг бузралдаг зүйл нь, намайг Бурхны өмнө бузар бол гэж тооцоолдог зүйл нь миний дотор байна. Тэр зүйлс нь юу вэ гэвэл бидний гэмт чанар. Нөгөө нүгэлт чанар маань надтай хамт яваа. Тийм учраас Есүсийн хэлснээр тэр олон хэлдэг бузар зүйлсүүд нь садарлал, завхаарал, муу, буруу бодол, үйлдэлүүд бүгд нь хаанаас гардаг вэ? Гаднаас ирээд надад наалдах уу? Хүн ирээд май чи хийчих гэж хэлэх үү? Үгүй. Үндсэндээ тэр бүхэн бүгдээрээ миний дотроос гардаг. Миний дотор байж идэг. Би тэр бүхний хийх чадaltaй, тийм боломжтой нөхцөл нь бүрдэх юм бол хийхэд бэлэн гэсэн үг. Тийм муухай зүрх сэтгэлтэй бид нар явж байгаа. Бид нар өөрсдөө аль хэдийн вирустэй хүмүүс. Бид нар өөрсдөө энэ корона гэдгээс ч илүү вирустэй. Бүр үхэлд хүргэдэг, мөхөлд хүргэдэг, үхэлд хүргэдэг вирустэй. Тэр нь юу вэ гэвэл бидний нүгэлт чанар, гэмт нүгэл маань. Гэмт нүглийг бид нар Бурхны өмнө цэвэрлэж ариусгахгүй юм бол тэр нүгэлдээ бид нар боочлогдоод хөтлөгдөөд явах юм бол үхэл төрнө. Нүглийн төлөөс бол үхэл. Энэ бол ерөөсөө яг үнэн. Ерөөсөө утгаараа үнэн, үйлдэл дээрээ үнэн, мөн чанараараа үнэн. Яагаад гэвэл бидний дотор байгаа тэр нүгэл биднийг үхүүлж л байдаг. Бидний сэтгэл зүрхийг үхүүлж яадаг, бидний үйлдэл дээр маань үхүүлж яадаг, бидний бодитоор бас үхүүлж яадаг. Тийм учраас нүглийн төлөөс бол үхэл гэдэг үгийг бид нар анзаарч, үнэхээр би аль хэдийн халдвар авчихсан хүн шүү. Тийм учраас би яаж энэ өвчнөөсөө эдгэрэх вэ гэдгийг бодох ёстой. Бас би яаж аль болохоор би бусдад баг нөлөөлөх вэ? Халдвар авчихсан хүнийг тусгаарладагтай адилхан би яаж энэ зүрх сэтгэлийн энэ муу мухай үйлдэлийг би хязгаарлан хүрээ хязгаар дотор байлгах вэ гэдгийг бид нар бодох ёстой. Тийм учраас саяны сургаалт үгсийн 4:23 дээр хэлснэ. Юу юунаас илүүгээр зүрх сэтгэлээ анхаар, яагаад гэвэл тэндээс чинь амийн болог урсан гарч идэг юм а. Тэндээс чинь бүх юм гарч идэг. Сайнж гарч идэг, муунж гарч идэг. Тийм учраас биднийг зүрх сэтгэлээ анхаар гэж Иесус хэлж байгаа. Тийм учраас та нар битгий хоёр зүрхтэй, хоёр дүртэй бай. Битгий хоёр нүүр гарга. Битгий гаднаа гяланцэг, дотроо паланцэг амьдраа гэж Иесус хэлж байгаа. Тэгэхээр эндээс дүгнээд хэлэх юм бол нэгдүгээрт нь бид нар хүн гаднах байдлаараа биш, харин зүрх сэтгэлээрээ Бурхныг хүндлэх ёстой. Хоёрдугаарт нь хүний уламжлал, дүрм журмыг Бурхны үгээс дээгүүр тавьж болохгүй. Гуравдугаарт нь хүн гаднаасаа биш, харин дотроосоо бузралгдд юм аа. Тийм учраас бид нар үргэлж байнга цаг ямагт өглөө босоод орой унтах хүртлээр шүн унтаж явахдаа хүртэл бид нар зүрх сэтгэлээ анзаарч явах хэрэгтэй, хянж явах хэрэгтэй, Бурхны шүүлтэн дор байнга цэгнж явах хэрэгтэй гэсэн үг. Тэгэхгүй юм бол бид нар дотроосоо ялзраад, муудаад, мөхөөд эхэлнэ. Тэг бүгдээрээ үнэхээр Бурхны өмнө очиод залбирцгаая. Бурхан минь та намайг өөрийнхөө хүний зохиосон уламжлал, ёс дүрм журмыг хит барьж миний анхаарлын төв гаднах талбар руу маань биш. Би яаж хувцалж гин үү биш. Би яаж ярьж гин үү гэдгээс илүүгээр мэдээж тэр нь чухал ач холбогдолтой. Гэхдээ юу юунаас илүүгээр өөрийнхөө зүрх сэтгэл рүү би таныг Бурхан минь би үннээрээ чин сэтгэлээсээ би хүндэлмээр байна, дээдлмээр байна. Би амьдралдаа таныг үнэхээр би юу юунаас дээгүүр тавьмаар байна. Бас таны үгийг би өөрийнхөө зан заншлаар, өөрийнхөө бодол сэтгэлээс, өөрийнхөө арга барилаас хийдэг зүйлээс таны үгийг юу юунаас дээгүүр тавьмаар байна. Тэгээд би үнэхээр дотроосоо би ялзарч бузралгдахгүй тулд зүрх сэтгэлдээ би анзаармаар байна гэж бүгдээрээ Бурхан танд залбирцгаая. Халелуя. Эзэн Бурхан минь танд бид нар таны үгийн төлөө баярлалаа. Таны үг биднийг ухааруулдаг, таны үг биднийг синхруулдаг, бас таны үг биднийг өөрчилдөг. Таны үг биднийг хувьсган өөрчилдөг чадaltaй учраас эзэн минь бид нар таны үгийн эрх мэдэл, таны үгийн хүч чадал бид нар өөрсдийгөө даатгаж байна. Тэгээ эзэн минь бид нар гаднах байдалтай анхаарлаа тавих биш, харин зүрх сэтгэлдээ анхаарлаа тавихад та туслаач. Бид нар таныг зөвхөн гараараа, хөлөөрөө, дуугаараа биш, зүрх сэтгэлээрээ, үннээр, сүнсээр
чин сэтгэлээсээ таныг бид нар магталж, хүндэлж сурмаар байна. Үүнд та биднийг үргэлж та биднийг цэгнэж өгөөч, бас шалгаж өгөөч. Биний зүр сэтгэл таны миний гаднах үйлдэл хоёр холбогдолгүй болж эхлэхэд би нэг өсөндөө хоёр дүр гаргаж эхлэхэд эзэн минь та намайг синхруулж өгөөч. Синхруулж байгаач, та намайг ятгаж байгаач, та намайг зэмлж байгаач, та бас намайг сахилгажуулж байгаач гэж гоё. Эзэн минь миний үйлдэл зүр сэтгэл хоёр үргэлж таны өмнө үннээр бас таны өмнө сүнсээр таныг магтдаг, хүндэлдэг, дээдэлдэг байх болтугай эзэн минь. Тэгээ бид нар бас таны үгийг үргэлж өөрсдийнхөө зан заншил, уламжлал, ёс дүрмээсээ бид үргэлж дээгүүр тавих. Та биднийг сургаж өгөөч, биднийг бас ухаалаг байлгаж өгөөч. Тэгээ эзэн минь намайг дотроос минь бузарлаж байдаг гим нүглээс эзэн минь та намайг гитлгээч. Гим нүглийн тэр өрхнээс хавхнаас та намайг чөлөөлж өгөөч гэж гоё. Гим нүглийн үхлээс та намайг чөлөөлж өгөөч. Есүс эзэн минь та миний төлөө энэ дэлхий дээр намайг яг энэ гим нүглийн үхлээс аврахын тулд Есүс та ирсэн, бас миний төлөх ёстой төлөөсийг төлсөн. Тэгээ төлсөн гэдгээ баталж үхлээс амилсан. Есүс танд би баярлалаа. Эзэн минь үнэхээр та бид нартай байж өгөөч. Та намайг аварсан Есүс танд баярлалаа. Тэгээ эзэн минь энэ дэлхий дээр амьдарч явах хугацаанд цаг мөч бүр эзэн минь гим нүглийн тэр аюултай өрх хавхнуудыг анзаарч амьдрахад та туслаач эзэн минь. Харин таны өмнө цэвэр үнэн зүр сэтгэлээр таны хүндэж, дээдэлж, үргэл зүр сэтгэлээ хянаж гаднах байдалтай биш, харин дотоод хүндээ, дотор чанартай би анхаарал тавьж амьдрахад, таны өмнө үннээр амьдрахад, нэг дүрээр амьдрахад та бидэнд туслаач. Та намайг хөтлөөч, дагуулаач, бас синхруулээч, ятгаач, сахилгажуулаач. Эзэн минь бид нар таны хайртай хүүхдүүд баймаар байна. Есүс танд би бүх зүйлээ даатгая, амьдралаа даатгая. Эзэн минь тэг үнэхээр энэ сургаалыг сонсож байгаа бүх хүмүүст та хүрч өгөөч. Яг байгаа газар нь та хүрч өгөөч. Зүрстэлд нь та үгээ хэлээч. Бидний зүрхийг та өөрчлөөч. Бидний зүрхэн дотор байгаа тэр муу муухай зүйлийг та ил болгон илчилж харуулж эзэн та бидний гимшүүлээч эзэн минь. Би дотроо паланцаг мөртлөө гаднаа би асуудалгүй юм шиг, гаднаа би зүгээр юм шиг явж байгаа. Тэр хүмүүст эзэн минь та хүрээч. Тэр хүмүүсийг та гимшүүлээч, та ухааруулаач, та тэднийг ятгах өгөөч. Та тэднийг эзэн минь тэр гим нүглийнх нь хавхыг нь та харуулад өгөөч эзэн минь. Тэгээд эзэн минь таны өмнө бид нар зөв явхад таны өмнө бид нар бидний харилцаанд ямар нэгэн саад бэрхшээлгүйгээр тэр гим нүглийн асуудал тэг байхгүйгээр эзэн минь та биднийг өөрчилж өгөөч гэж гоё. Есүс эзэн минь таны ариун сүнсэнд бид нар өөрсдийгөө даатгая. Таны үгийн хүч чадлын эрх мэдэлд ор бид нар өөрсдийгөө тавьж байна. Эзэн минь та бидэнтэй яриач, биднийг өөрчлөөч. Есүс таны агуу эрх мэдэлтэй нэрээр энэ бүх залбирлыг танд өргөж байна. Аамен. Амен.